энэ төргий ер нь их ойлгомжгүй асуудлыг л хэлцээд байна л да өнөөдөр бид нар. Эдийн засгийн яам болохоор, хөгжлийн яам болохоор энэ хэлцээд орсноор ашигтай гэдэг. Гадаад харилцааны яам бол ашиггүй. Монгол Улсын их сургуулийн бодлогын судалгааны лаборатори бол ашиггүйг гаргацсан. Тайланд нь итгэл үнэмшлээр хандах вэ гэдэг нь одоо асуудалтай болчиход байгаа гэсэн үг. Тэгээ эндээс би нэг тодорхой шийдэд асуулт асууя. За мэдээж энэ гэр хэлцээд орсноор харилцаа ашигтай байх ёстой юм. Өнөөдөр бид нэр энэ гэрээ хэлцээд ороход манай Монгол улсаас экспортлж байгаа барааны 90 орчим хувь нь Оросын холбооны улстай амралтай байгаа. За махан бүтээгдэхүүнээ жишээ аваад үзье л да. Экспорт нь 140% нэмэгдэх юм байна. Ингээд татвараас чөлөөлөгдөнө гэдээ үзэх юм бол ойролцоогоор 2 сая төгрөгийн л 2 сая долларын л нэмэлт боломжууд гарч байгаа. 2 сая доллар ш. Одоогийн яг тоо хэмжээгээр. Энэ тэгээ хангалттай үзүүлэлт юм уу? Нэг. Хоёрдугаарт нь Оросын холбооны улс зөвхөн гайлын татварт энэ хэлцээд орсноор зөвхөн гайлын татвараа тэглэх юм уу? Нөөт онцгой албан татваруудаа яах юм? Эн чинь цаашлаа зах зээлд өрсөлдөх боломжууд дээр бас эерэг сөрөг нөлөөлүүдийг үзүүлнэ шүү дээ. Энэ дээр таавхан одоо юу гэж хандаж байгаа юм бэ? Оросын холбооны улс бол дэлхийн топ 5 одоо мах экспортлдог орны нэг гэ боддоо. Беларусь бол Украин мах одоо экспортлдогоор алдартай. Монгол улсын тэ өрсөлдөх ямар ч боломж байхгүй. Эндээс бид юуг нь ашигтай гэж хараад байгаа юм бэ? Гэр дээр нь хариултыг отгооч. За 9 жилийн өмнө Японтой бас манай улс иймэрхүү гэрээ хэлцэлд орж ирсэн. Тэгээ бид нар яах вэ гэхээр нөгөө тарифын бус шаардлагуудыг хангаж чадахгүйгээс болоод манай экспорт буурчихсан. Эсвэргээрээ нөгөө хуучин автомашинууд манай маш ихээр орж ирсэн шүү дээ. Одоо бид нар энэ гэрээ хэлцэлд орсноор тарифын бус шаардлагуудыг хангаж чадах юм уу? Яг эцэстээ 1 жилийн дараа 2 жилийн дараа тарифын бус шаардлага хангаагүйгээ бид нар экспорт бараг байхгүй болцсон. Нөгөө талаасаа бол асар том одоо гадны зах зээлийг Монгол улстай бий болгосон байж явах үү дээ. За үүнтэй холбоотой хоёр дахь асуулт. Монгол улс хүнсний хувьсгал за атрийн 4-р аян за хүнсний өдрүүдэд хөгжүүлээгээд масар их мөнгийг зарцуулж байгаа 8.9 их найд байна уу да тийм ээ. Тэгээ энэ мөнгөө ингээд хүнсний өдрүүдэд хөгжүүлээ гэж явсан мөртлөө буцаагаад болохоор манайд ямар асуудлууд үүсэж байгаа вэ гэхээр архин одоо төрлийн бүхэн 94.6 нэмэгдэнэ. Сүүн бүтээгдэхүүн 70.3% нэмэгдэнэ гэсэн байна. Бид нар чинь малчтынхаа сүүг боловсруулад сургууль цэцэрлэгийнхаа тэгээд нийтийн хэрэгцээг хангая л даа. Бид дотооддох их усрээр дотооддох хэрэгцээг хангадаг болъё л да. Ингээ гаднаас аваад За 6 хариулъя. За нэг нөгөө сүүлд 23 бараан дээр бид нар ковот болоод тарифаас сэргээснээс хооших биш өмнөх судалгааг та нар яриад ингээд төөрөөд байна. Батлуудаг шүнэ. Одоо таны гар дээр байгаа арх 94% нэмэгдэнэ энтер гэдэг судалгаа бол архины татварыг тэгэлсэн үеийн яриа. Одоо бол татвар 30%-тэй үлдэж байгаа. Сүү бол хасагдсан. Нэггээр хэлбэл гадаад яамны сайд харин азар байж гэн гадаад хэргийн яам эсрэг байна гэдэг ийм мэдээллийг одоо гадаад хэргийн сайд өөрөө байр суурь илэрхийлэх байх. Сая аж үйлдвэрийн танхим өөрийнхөө байр суурийг илэрхийлчлээ. Аж үйлдвэрийн танхим гэдэг бол та бүхэн одоо надад итгэхгүй байна гэд ингээд байгаа. Аж үйлдвэрийн танхим бол бүх одоо компаниудаасаа саналаа авцсан байна. Тэгэхээр таны санаа зовоогоод байгаа бараа бүтээгдэхүүнүүд дээр бид нар уламжлалт хамгаалалт хэвээрээ байгаа. Бид өөрт оногдоод байсан тарифуудыг л хөнгөлсөн. Бид зах зээл болох гэж энэ санаачлагыг гаргасан байх. Нөгөө талын хэлдэг ганцхан үг байдаг. Та нар ихэлсэн шүү дээ. Та нар эрд санал тавиагүй бол бид танад огт санал тавиагүй. Танаа зах зээл бид нар ингэж тоож харьцахгүй гэж хэлж байгаа шүү. Та нар л маха зарыг, ноосоо зарыг, ноолуураа зарыг, хевсээ зарыг, жимсээ зарыг гэдэг ийм асуудал яриад байгаа учраас та нарт боломж гаргаж өгж байна гэд. Одоо уг нь энийг ингээ хэдүүлээ хаалттай ярмаар байхгүй юу? Тэгэхгүй ингээ монголчууд гуйж очичоод одоо сэрэмжилнэ гэхээр ингээ мэдээллийн зөрүүн дээр л манай гишүүд жоохон яагаад энэ эргэлзээд байна л т. Яг үнэндээ саяны энэ эдийн засгийн байнгын орон дээр тараах гэдэг тооцоо судалгаа бол бүгд 1 сараас өмнөх судалгаа.
хилцээр явж явах үе. Нэг сараас хойш бол хоёр ажлын хэсэг гараад хилцээр хийгээд одоо бол шал эсрэгээрээ яригдана гэдгийг бүгдээрээ ойлгооч. Гадаад хэргийн сайд нэг мэдээлэл өгье. За Батлууд гишүүний хувьд бас хингаан нөмөр сайд хэллээ хойлж ойлгоод ах шүү гэнэ гэд. Яг хөө энэ манайх бараа бүтээгдэхүүнээ экспортлээ харилцаагаа худалдааных нь чиглэлээр жоохон тэнцвэртэй байлгыг гэдэг саналыг бол манай Монгол улсын зүгээс Оросын холбооны улсад тавьж байсаар ирсэн. За тэгээд энэ Евразийн эдийн засгийн холбоо бол 2015 онд байгуулагдсан шүү дээ. Тэгээ энэс хойш манайх Оросын холбооны улсын зүгээс бол манайхаа гишүүнээр эзэсгэж ерөөсөө шахаагүй, хязгаарч тэгж хэлж байгаагүй. Танад бол ажиглагч байж болох юм аа. Эсвэл чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулъя гэдэг ийм саналыг бол хэлж ирсэн. Чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулах ажлын хэсэг хоёр талдаа байгуулагдаад 2016-аас 2018 оны хооронд бол ажилласан. За ингээд тэн дээр бол яг хөө манай ашиггүй байна гэдэг тооцоог ажлын хэсгээр гаргасан. Энэ бол чөлөөт худалдааны хэлэлцээрийн тухайд шүү. За ингээд Монгол эдийн засгийн хөгжлийн яам байгуулагчаас Шүрлотер сайд Оросуудтай нэлээд олон удаа хэлэлцээр хийгээд энэ батлууны чөлөөт худалдааны хэлэлцээрээс манайх гарлаа гэдгийг 2022 онд илэрхийлсэн юм аа. Батлууд гишүүнээ би таны асуултанд хариулж шүү. За тэгээд энэ чөлөөт худалдааны хэлэлцээр хийх асуудлаас манайх гараад за тэгээд энэ түр хэлэлцээр гэдгийг бол энэ Евразийн эдийн засгийн холбоо манад комисс санал болгосон. Ираны загвар дээр Иран улстай энэ түр хэлэлцээрийг 3 жилийн хугацаатай байгуулад за яг манайх шиг ийм хилцлүүд хийгээд 3 жил нь дуусаад одоо үндсэн гишүүнээр эзэх хэлэлцээрээ Иран улс эхэлсэн байгаа юм. За энэ чөлөөт худалдааны хэлэлцээрийг бол Сингапур, Серб, Вьетнам, Иран хийж байгаа. За бүгд найрамд хятад ард улс гэдэг энэ дөрвөн улс бол чөлөөт худалдааны хэлэлцээр. Энэ түр хэлэлцээр бол жилийн хугацаанд бид нэр хэрэгжүүлээд энэ хугацаанд манай аж ахуй нэгжүүдийн бараа бүтээгдэхүүнээ экспортлох, төрөл зүйл нэмэгдэх, сонирхол нэмэгдэх, зах зээл нь нэгтгэл ийм боломж манай улсын хувьд нэгдэж байгаа. Бид нэр өөрөө ч ийм зорилготой анх саналаа тавьсан юм билээ. Тэгэхээр энэ тодорхой хэмжээнд бараа бүтээгдэхүүн Орос руу гардггүй ганцхан хятад гэдэг зах зээлтэй учраас магадгүй манай үндэсний үйлдвэрлэлч бас яг хөгжихгүй байгаа. Яг үдэ аж ахуй дээрээ суурилсан. Тэгэхээр энэ чөлөөт энэ хэлэлцээрийг байгуулаа 3 жилийн дараагаар бид нэр эндээс гарч болно. Эсвэл одоо бид нэр хэлэлцээг үргэлжлүүлж болно. Энэ дээр одоо энэ түр хэлэлцээд дараа нь энийг одоо заавал эсэх ёстой ч юм уу гарна гэсэн горж орж болно гэсэн ийм одоо хатуу залтууд бол байхгүй. Энийг Оросууд бас бид нэлээд Евразийн эдийн засгийн комисс бол нэлээд уян хатан байдлаар хийж байгаа шүү гэдгийг хэлэх байна. За баярлалаа. Тэгээ эн чинь түр 3 жилийн дараа бол татгалзаа гарч болох юм байна шүү дээ. Уг нь бол. За Цогтбаатар гишүүн асуулт асууя. Гэхдээ би нэг баахан хэд хэдэн асуулт асуусан. Ерөөс нь дөрвтэй хариулт авсангүй сайдаас. Би танд бас энэ судалгаануудыг худлааш хэлээгүй юм л да. Монгол Улсын их сургуулийн бодлогын судалгааны лабораториос 2025 оны 3 сард хийсэн судалгааны дүнгээр ярьж байгаа. Тэгээ та одоо юуг нь сонсчоод аль эртний юм энэ төр яриад байгааг ойлгохгүй байна. Би юу гэсэн бэ гэхээр за махан дээр жишээ авъя гэж ярьсан шүү дээ. Гэхдээ энэ нөтийн тэр бусад татваруудаа яах вэ? Хоёрдугаарт нь бид нар энэ тарифын бус шаардлагуудаа хангаж чадах уу? Ийм зүйл Японтой бид нар гэрээ хийгдчихсэн. Энэ эсрэг бид нар юу бий болсон бэ гэхээр дандаа хуучин машины одоо хаягдл болж хувирлаа шүү дээ манай Монгол улс. Иймэрхүү нөхцөл байдлууд бий болчихвол гэж яриад байгаа. Дээрээс нь тэр За хариулъя ганц төмөр сайдын микрофон 6. Одоо яг үүндээ миний ярьж байгааг бол ерөөсөө сонсохыг та нар хүсэхгүй байна. Би бол бүтэн хариулсан. Наад мөнсийн багш нар ч бол 375 барааг бүгдийг нь тэглэнэ гэдэг дээр судалгаа хийсэн байлаа шүү. Бид нар бол 375 бараанаас 23 бараан дээр нь эргэж хэлэлцээр хийсэн шүү.
Хийгээд 375-аас 8 бараг бол бүрэн хассан шүү хилцээрээс. Энийг нэгдүгээр би одоо яг шулуухан ийм болсон гэдгийг хэлье. 3 сар судалгаа хийж байхад тэрнээс хойш би хилцээр хийсэн юм аа. Эцсийн байдлаар тохирсон нь бол чуулган эхэлсний дараа юм аа. Тэгэхээр эцсийн судалгааг манахаас аваарай гэдгийг хэлмээр өгцөн байгаа. 1. 2 дугаарт Оросын холбооны улсын дотоод татварлуу бол бид нар орохгүй, орж болдгүй. Манай дотоод татварлуу Оросын холбооны улс орохгүй. Манай онцгой нөөтрөө аль нэг гадны улс орж ирдэггүй. Тэр улсын онцгой нөөтрөө бид ордоггүй. Тэгэхээр бидэнд байгаа боломж бол өөрийнхөө дотоодын хүнсний нөөтийг бууруулах боломж бидэнд байна. Бид тэр лөө алхах байх. Гаднаас импортлж байгаа хүнсэн дээр бид нар нөөтөө хэвээр хадгалах хэрэгтэй. Гэх мэтлэн биднэрт өөрсөнд нь дотоод зах зээлээ хамгаалах, үндэсний үйлдвэрлэлээ хамгаалах өөрийн гэсэн хэрэгслүүд зөндөө байна гişүнэ. Энэ болгоноо бид нар ашиглана. Үндэсний үйлдвэрлэл бол хамгаалагдана. За дотоод тодруулсан гэдэг 1 минут батлууд. Батлууд гişүн микрофон. Дотоод тодруулсан. Хилцээр хийгээд судалгаа хийгээд бэлэн болцсон гэдэг өгчөөч наа судалгаануудаа тэгээд. Та нар мэдээлүүд өгөөгөө ч дараа нь тэгээд янз бүрийн зүйл яриад шаардлагагүй гэж бодож байна. Монгол Улсын их сургуулийн судалгааны багч нь бас танаас дутхааргүй судалгаа хийсэн хүмүүс шүү. Бүгдэнтэй нь бас танилцсан өөрөө. Тэгээ нэг юм хоёрдмол утгатай аль альтал нь ойлгоход бэрхтээ маргаантай асуудлууд оруулж ирж байгаа. Яг үнэндээ түрүүч гişүүд хэлж илээ. Бид нэг хилцээр нэгтгэж байгаа гэж дотоод үйлдвэрлэлээ татаж унахчихад байх үү те. Уулын дэмжих гэж байгаа юм шиг. Тэгтээ нөгөө талаа бас татж унах гэж байгаа нөхцөл байдлууд үүсэхгүй гэж болгоомжиж бид нар ярьж байгаа. Цемент яалаа, гурил яалаа те. Олон асуудлууд өнөөс одоо өвгөн шиг ингэж бий болсон зүйлүүд байгаа шүү дээ. 9 жилийн өмнө Японд хийсэн гэрээ хэлцээрүүдийг хараарай бас. Бид нар болохгүй гэж хэлээгүй. Эрсдлүүдийг яаж хаах хэвээр бид нар яавал зөв байх вэ гэдэг талаас нь асуу. За санал хэлчлээ. За Цогтбаатар гişүн асуултаас.